Сайн байцгаана уу? Шинэ бичлэгэндээ тавтай морил. Тэгэхээр үнэхээр гоё мэдээг сонссон бол 9 сараас хичээл орохоор болсон мэлээ. Мэдээгүй хүмүүст хэлэхэд бол танхимаар 3 өдөр, тэгээд телегээр 2 өдөр орно гэсэн. Ямар ч байсан хичээл орж ийн, тэр нь бол надад гоё байгаа. Хичээлийнхаа хэрэгслийг ер нь ер нь угаасаа цуглуулна л даа. Тэрийгээ цуглуулахдаа магадгүй тэрийгээ танилцуулаад гоё бичлэг хийе гэж бодлоо. Тэгэхээр миний жижигхэн нэг юм авч байгаа нэг хэдэн секундын бичлэг, нэг минутын бичлэг байгаа. Тэгээд тэрийг үзчихэд хамтдаа авсан юмнуудаа задалж үзцгээе. Fuck. Down, yeah. I've been feeling so down, yeah. Can you tell me why? Can you tell me why I'm down, yeah? No friends of mine, no friends of mine around, yeah. Now I'm thinking I might have caught the June blues. Flashback. Бид уулна. Гранд гэсэн шүү дээ тий. Зогсохгүй, зогсохгүй, зогсохгүй. End of flashback. 30 мянган төгрөг. Сүүний үнэр вэ. Сүүний үнэр шиг гэсэн сэтгэл татмаар байхад мэн. Дууны сайхан ээжигээр бүм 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 бүүсэн ээж минь эхөө эхөө зэхөө ардын нам ээж махо хо хо хо. Сүүний үнэр шингэсэн сэвлэг тагта байхад мэн дууны сайхан эгшигээр бүм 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 бүүсэн ээж минь эхөө эхөө зэхөө ардын нам ээж махо. Ямар юм аа? За, авсан юмнуудаа задалж үзцгээе. Йоо, би аймар догдлоод байна. Хамгийн эхлээд яг хичээлийнхаа хэрэгсэл буюу хичээл хийхэд зориулсан ийм юм авлаа. Би энэ хичээлийнхаа юмнуудыг ер нь бараг бүгдийг нөгөө нэг эрдмийн дэлгүүр гэж байдаг шүү дээ. Хорооллын ийм артын хажууд нь тэндээс авсан. Зя. Тэгээд нэг ийм бал байна ёо. Аймар догдлоод байна. Миний бал уг нь байгаа л даа. Гэхдээ зүгээр би догдлоод авчихсан юм чигш. Ийм бал. Тэгээ дотроо нөгөө нэг запасаараа биш ийм олон балаараа байдаг болохоор бал баа метр гэж заваарахгүй. За, дараад нь ийм хоёр ээлжний харандаа ар талдаа баллууртай. Тэгээд ийм олон өнгөөр гардаг бал. Одоо нөгөө нэг анги томрох тусам илүү хичээл нь нарийвчилж үзнэ. Тийм болохоор юмнуудаа өнгө өнгийн балаар биччихвэл айгүй цэвэрхэн гэж санагдсан. Улаан, цэнхэр, чернилийн ягаан, ногоон харангууттай. Ширээн дээрээ тавих үзэгний сав авсан. Юу одоогийн байгаа нь айгүй юу багадаад байгаа маа. Тэгээд нэмээ ийм нэг авсан. Нэг юм гэрийн хэрэггүй нэг гэрт байж байдаг хэрэггүй тосон балнууд байдаг шүү дээ. Тэр мэрийг одоо тэр хуучиндаа хийгээд яг хэрэглэдэг юмнуудаа энэ ч нэ хийн. Арилдаг маркер. Одоо хамгийн гоё нь. Мэдэхгүй байвал тэгээд мэдэхгүйгээр өнгөрчихгүй дөө. Мэддэг хүмүүс нь хараад мэдэхгүй л үү те. 3. Тааж туш. Ер нь яагаад тооны ийм гоё зурагтай дэвтэр гаргаж болдгүй юм бэ? Улаанбаатар принт. За, тэгээд зүгээр энгийн ийм зурагтай дэвтэр нь бас. Тэгээ мэдэхгүй хүмүүс нь мэдэхгүй өнгөрөөд мэдэх хүмүүс нь хараад тэгээд хаахгүй дөө. Үү. За. Тэгээд би энэ дэвтрийг хэрэглэж дуусчаад хаяхгүйгээр гаднахыг нь гоё өрөөндөө наа. Зүгээр нэг ийм тартай зурагтай дэвтэр. Тэгээд нэг ийм 0.5-ын харандааны запас билүү. Одоо нэг жоохон ариун цэвэр гэх нь цаашийн зүгээр нэг хэрэглээ талтай юмнуудаа танилцуулъя. Ийм минт. Тэгээ хаанаас авсныг мэдэхгүй байна. Манай эгчийнх би суурийн нотис л бидэг. Хүний ер нь амьдралд юу ч тохиолдох юм бэл. Гэнэт хамарнаас цус гараал юм бол тэгэл хэцүү штэ. Ийм илүү үсний боолт авсан. Хэрвээ миний өмнө нөгөө нэг What's in my backpack гэдээ хамгийн анхны бичлэг байгаад тэрийг үзчихсэн бол би нөгөө Канкены цөөнх барь. Тэгээд тэр нь ер нь айгүй багтаамж муутай гэхэд болно. За, муутай шашин зүгээр ингээд ер нь жоохон жижигхэн дүү. Тийм болохоор юмаа хийхэд жоохон төвөгтэй байдаг. Тийм болохоор нэг юм Бам! Instagram дээр Giga гэдэг байдаг штэ. Тэгээд тэр газараас яг захиалж авах гэсэн. Тэгсэн чинь. Би энэ чинь нэг 20 хэднээр очиод яг нөгөө нэг дэлгүүр дээр нь очиод нөгөө нэг захиалах боломж байгаа юу гээд асуух гэсэн байхгүй юу. Тэгсэн чинь яг нэг бэлэн байгаа гээд би бүр яг нөгөө нэг одоо юм захиалангуут гааль дээр 21 хоноод бараг сар болж иж ирэх байх гээд айгуу муухай гунигласан байсан байхгүй. Тэгээд тэгсэн чинь нэг илүү байгаа гээд яа одоо энэ дотроо ингээд ном дэвтрээ хийгээд энэ дотроо ном дэвтрээ хийгээд энэ ч утас юу гэдэг те. Тэгээд дотроо нэг ийм юмтай байсан. Яг гоё танилцуулах юм бол энэ урд талдаа ийм хоёр керматай. Тэгээд нэг ийм цахилгаантай хэсэгтэй. Тэгээд жоохон нэг ийм өргөн хэсэг байгаа. Эннийх нь энд байна. Аа яа. Энд бас ингээд гар чөлөөтэй орохоор ер нь айгуу том. Тэгээд би энийг усны сав хийх хэсэг гэж ойлгосон. Тэгээ энийг ингээд хийхгүй байсан ч болно. Тэгээд энийх нь ард дахиад нэг ийм юу байгаа. Хуваарилалт. Тэгээд энэ дээд талын хоёр. Тэгсэн чинь хамгийн аймар нь ард талдаа дахиад нэг нууц керматай байл яг. Одоо би энийг ингээд цүнхэнд тулгаад хэн штэ. Тэгэнгүүт энэ нууц юм бол хэзээ ч харагдахгүй гарахгүй л гэсэн үг л дээ. Тэгээд энэ бариул ямар учиртай юм бол? Сүүлд нь Air Force. I know it's not the original one, but who cares? Энэ болонгуут та бүхний намайг ингээд миний бичлэг гэрэл гэгээтэйгээр үзүүлэхэд тусалж байгаа ийм ring light байгаа. Яа, тэгээд энэ миний хичээлийн жил нэмэж авсан юмнууд байлаа. Ер нь бол дуусаагүй бол би өмнөх жилийнхаа юмнуудыг хэрэглэчихдэг. Тэр нь ч гэсэн мөнгөн тэмдэглэлттэй. Тэгээд одоо би яг хичээл орсны дараагаар яг ингээд хичээлд хэрэг болж байгаа зүйлс нэмэгдээд хэрэггүй нь хасагдсаных нь дараа What's in my backpack 2 гэж хийж ер нь бол хийнэ. Тэгэхээр тэр болтол хүлээж байгаарай. Тэгэхээр таалагдсан гэж найдаж байна. Subscribe хийгээд лайк дараарай. Бас миний энд гарч байгаа Instagram-ыг орж дагаарай. Баяртай..